Яруу найрагч Доо Болдхуяг. Болорцом 43 наадамд гутгаар байр эзэлсэн шүлэг. Монгол бичиг. Судсаар нь хааны цус гүйсэн суут монгол бичиг минь үү. Мөрөөр нь үнэний нар гээсэн мөнх тэнгэрийн таалал минь үү. Есүнгэ мэргэний цэцийг гэрэлт хөшөөнд мөнхөлж, есөн өрлөгтэй өнчин хөвгүүний шаштрыг цэцэлсэн, ертөнцийн хаад хас эрдэнийн тамгаан сийлүүлж, Есүхэн хүү Тэмүгэ нууц товчооноо сийрүүлсэн. Гэрэлт нарны дор авгай хүчин нэмэгдэхэд, гэргээ өвөрлөсөн элчтэй холих замыг эвхсэн, шихий хутагт заргаж, их цаазаан дэвтэрлэж, сэцэн хувилаа цагаан түүхээ тэрлэсэн. Эзэн хааны зарлиг шиг эгц шулуун нуруутай, эрхэс тэнгэрийн сувд цолмон од шиг дусалтай, эхнэр хүний нам шингэсэн анхил хар гэзэгтэй, энхрий хүүхдийн согсоо шиг уян зөөлөн эвэртэй. Баян Чинсан хөхөлбөр улсыг ил дээрэн хаг зурж, бандид чойжи од сэр зүрхэн толитоон зүлэгсэн. Гоо Филипп Ромын папад ил хаад зарлигаан хүргүүлж, гунга од сэр тэргүүтэн хөлгөн ганжуурыг хөрвүүлсэн. Цармын хярд зогссон тэхийн эвэр шиг титэмтэй, завчин өндөр хясааны ташсан сүүдэр шиг шилбэтэй, цааны тасмаар гөрсөн чөдрийн алга шиг нумтай, цасдуулын савдаг цагаан барсын соёотой. Алтан товчоо лувсан данзан нойр хугаслан шигтгэж, алтан ордын үүсэн дээр эхийн сэтгэлээр шимширсэн. Жанжаа хутагт мэргэд гарахын орондоо заларч, Жамбадорж бичээч болор толион цайрдсан. Хиад боржгоны шүтээн цагаан шонхрын хумстай, хаад дээдсийн сүлд онгон тамга шиг зартигтай, халуун бугын эврээр мадсан ном шиг орхицтой, хангай говийн эзэн гэндүү ирвэсийн сүүлтэй. Саган сэцэн хун тайж эрдэнийн товчоо барлаж, шамб эрх дайчин асрагч нэртэй баринтагласан. Түмэдийн алтан хааны цадиг туужийг дурайлгаж, түмэнхэн цогт хун тайж дуутын хадыг дуурсгасан. Адрын үүлнээс нүргэлсэн аянга гялбаа шиг ацагтай, ам цагаан хул морины алтан зуузай шиг гэдэстэй, ашид өөдөө дүрэлзэх галын сор шиг завжтай, алив эрдмийг дэлгэрүүлж нүд нээх увдистай. Илэрхий зөөлөн авирт ногоон дарихыг дуртгаж, эрдэнэ мэргэн бандид Эсэрвагийн охинд дурласан. Тэнгэрлэг гулиранс гурван ямахын хулсандаа шингэж, дандар лаарамба хэлний чимгээ сайтар номлосон. Монгол дархны гагнасан цоожны өргөс шиг азтай. Морины ташаанд дарсан дэгрээ тамга шиг ангархайтай. Мөнх бусыг огооруулсан үүрийн туяа шиг цацлагатай. Мөрөн голын урсгал шиг тохойрч сүлжсэн зурлагатай. Цагаан толгой нүдэлмэгц оюун түлхүүрээр нээж ордог. Жангар гисэр хан харангуйн домог туйлын ертөнц. Номчин мэргэн инжин нааш хөх судраан үзэглэж, ноён хутагт арвжаа цаасан шувуугаа өдлүүлсэн. Авгай хүндэстний альчи ястан торлгүй уншдаг. Аялгуу бүхэнд зохирсон гайхамшигт өв соёл минь үү. Цагийн будан мянган оны бартаа бүхнийг туучин цадиг түүх өвгдийн ухааныг тээж ирсэн хөсөг минь үү. Яруу найрагч Доо Болдхуяг Алдан твшийн хөндий 2025 он. Уншсан Эрхэмбаярын Батдорж. Завхан аймаг Улаастай хот 2025 он.